их зөв хууль орж ирж гэнэ гэж харж байна л да. Дэмжмээр байна. Цахим орчин тух хүний эрхийн асуудал бол маш олон жил яригдсан нэлээ урхагтай ийм асуудал болчиход байгаа шүү дээ. Цахим орчинд монголчууд бие биенийгээ гүтгдэг, бие биенийгээ хиламаар доромжилдог хувь хувьсгалын янз бүрийн асуудлуудаар хувийн болон янз бүрийн одоо нууцын хууль зөрчсөн ийм мэдээлэл постууд түгээдэг. Тэрэндээ ямар ч хариуцлага хүлээдэггүй. Тэр дотроо энэ цахим орчин тух хүүхдийн эрхийн асуудлууд бол маш их зөрчигдөж байгаа. Томчуудын буруугаас болоод ажилтан албан тушаалтнуудын буруугаас болж хүүхдүүд хохирдог. Гэр бүлийн асуудлаас болоод хүүхдүүд хохирдог. Энэ болгон дээр хүүхдийн эрхүүд байнга зөрчигдөж, энийг нь зохицуулсан зохицуулт өнөөдөр байхгүй байна л да. Зүгээр энэ хуулийн төслийг одоо өчигдөр засгийн газраас өчигдөр өргөн бариад өнөөдөр яаралтай гормоор шууд оруулж ирж байгаад нь би жаахан эмзэглэж байна. Яагаад тэгэхэр учирсай та? Яагаад тэгэхэр энэ хуулийн төсөлтөө чинь бид нар танилцаагүй байна. Дөнгөж өчигдөр өргөн барьсан. Тэгээ ингээд ийм яаралтай гэдээ ийм чухал хуулийн төслийг ийм яаралтай гэж цаг хугацааны хайчинд оруулж ирээл ингээд улсын хурл руу засгийн газраас ийм чухал чухал хуулиудыг цаг хугацааны хайчинд оруулж ингэж орж ирдгийг болооч л гээд байгаа юм шиг. Бид нар энэ хуулийн дээр чинь тодорхой танилцуулгуудыг аваад тодорхой судлаад энэ одоо өнөөдөр чи хилэлцэх хэсгийг нь шийдэж штэ. Тэгээ яг хилэлцэхэд ажлын хэсэг байгуулах дээр ийм юмн дээр анхаараараа энэ дотор нэг ийм юм байна, энэ нь одоо зүв байна, буруу байна. Миний бодлоор бол ийм байна гэх их хурлын гишүүд чинь байр сууриа илэрхийлээд их хурлаас тодорхой санаа оноонууд гаргаад ингээд явдаг. Энэ юм байхгүй л одоо энэ хуулийн дээр бол байхгүй л болж байна. Засгийн газар өргөн барьж байгаа сайт бол одоо бүгдийг нь өөрснөөхоороо хамгийн сайнаар хийгээл орж ирж байгаа. Тэр бол ойлгомжтой. Одоо нэгэн тингээ орж ирээд хэлцэх хэсгийг шийдэх гээд ингэж байгаа учраас одоо энийг бол дэмжиж явах ах. А тэгэхээр энэ өмнө нь хүний эрхийг хамгаалах хууль өнгөрсөн жилийн өмнө байгаа батлагдсан байгаа. Нэгдүгээр энэ хуультай концепцийн хувьд одоо ямар хугаа энэ хүний эрхийн үндэсний комисс ажлын хэсгээс энэ дээр хариулт өгнө үз. Тэрийг бол нэлээд дотор нь детальч задлж хүүхдийн эрх цахим орчин тахын тэргээд яаж байгаа болов. Хоёрдугаар энэ сошиал орчин тахын захим хөгжлийн яамныхан байгуулчин сошиал орчин тахын аккаунтныхаа асуудлыг нэг бүсэн зөвсөлчих болохгүй юм. Одоо ерөөсөө нэг нэрээ нуусан хуурамч юм аккаунтнуудаас л бие биенийг одоо гүтгдэг, доромжилдог, бие биенийхээ эрхэнд халддаг ийм л юм яваад байгаа шүү дээ. Нэг хүн одоо нэг аккаунт гэдэг юм уу одоо өөрийнхөө нэртэй тэр аккаунтнаас юугаа постлох нь тэр хүний эрх гэдэг. А тэгвэл ийм зүйлс ингэх юм бол ингээд бусдын эрхэнд талдах юм бол ийм хууль бус юм сурталчлах юм бол ингэж одоо буруу мэдээлэл түгээх юм бол хүн гүтгэх юм бол ийм хариуцлагатай гэдэг юм а хуульчилж өгөөд нэг хүн нэг аккаунт. Монгол улсад одоо баг хүн амынхаа тооноос илүү олон энэ фэйсбүүкийн хэрэглэгчийн тоо болцсон гэж үздэг. Нялх бүр үлгийтэйгүүд нь ороод хідэн хэрэглэгч байдгийг фэйсбүүк дээр жишээлхэд. Тэгээ энийг энэ хуулийн хүрээнд зэгцлэх юм уу? Ер нь танах ер нь зэгцлэх юм уу? Тэгэл над аккаунт болгон чинь эзэнтэй болчих юм бол бүх юм тодорхой штт. Хүн өөрийнхөө тэр нэр устай юмнасаа юугаа постлох нь тэр хүний эрх байлаа гэхэд тэрүүгээр нь эргээ тэр хүндээ хариуцлага тооцох юм нь хууль эрх зүйн орчин нь байж идэг. Үндсэндээ дандаа юм хуурамч аккаунтны араас Twitter дээр, Facebook дээр балер юмнууд явсаар байгаад өнөөдөр үргэлжлэлээ. Тэгэхээр энэ дээр сайд ямар хөө байр суурьтай байна. За, Баатар үлэг гişon асуулт. Асуултанд хэр болох Баатар үлэг гişon асуултанд. За, уучлал сайд хариулъя. За, Баатар үлэг гişon-ийн асуултанд хариулъя. Энэ 2017 онд Бямцөг сайд хууль зүйн сайдар томилогдоод энэ хуулийг боловсруулад засгийн газраас санал авах гэж эхэлсэн. Тухайн үед хид хид их хурлын гишүүн энэ хуулийн төслийг санаачилж байсан. Ер нь бол бараг 10 гаруй хуулийн төсөл байгаа. Манай яам бол энэ бүх хуулийн төслүүдийг авч танилцаад өнгөрсөн хугацаанд ажилласан. Одоо их хурлын гишүүд ч гэсэн одоо их хурлын дэд дарга одон төвийн гишүүн нийж хууль байна. Өнгөрсөн хугацаанд өнгөрсөн парламентын үед хүүхдийн тэдгэрийн хүмүүж төлөв сөрөг нөлөө үзүүлэхүйц мэдээллийг хамгаалах хууль гэдэл байна. Цахим орчинд хүүхэд хамгааллын хууль гэдэл маш олон хуулийн төслүүдийг боловсруулсан. Ингээд 17 оноос хойш одоо энэ чинь бараг 5-6 жил өнгөрчлөө. Гэтэл зөвхөн өнгөрсөн онд гэхэд
Садар самунд хүүхдийг уруу татах гэмтэрийг 18.5-аар өсцөө. Цахим залилан болвол ерөөсөө бүт нэг уйлралт хоёр дахь өсөж байгаа. Цахимаар залилах гэмтэр. Энэ бол одоо ноцтой тоо. Тэгтээ эн чинь шүүхэр шийдвэрлэгдэж байгаа байдлууд болохоос биш. Шийдвэрлэгээгүй процесс бол маш их. Тэгээ хууль хяналтын байгууллагууд өөрсдөө шалгах гэхэд зөрчилтөө контентыг ялгахад төвөгтэй байдалтай байна. Өмнөх ажлаа барахгүй байна гэдэг. Тэгээд цаг хугацааны хувьд нөгөө гимт хэргийн ууч нь бүр ингээд үргэлжлүүлээд яваад байдаг. Тийм учраас энэ хууль бол үнэхээр цаг хугацааны хайчинд байгаа. Тэгэхээр энэ их хурлын түүхэн үүрэг баха гэж бодож байна. Ирээдүгэ хамгаалахад олон нийтийн сүлжээнд хүүхдийн эрх, хүний эрхийг хамгаалахад. Гэхдээ энэ хууль бол одоо энэ зөрчилтөө контентууд гээд ангилсан. 6-1-1-6-1-11. Энэ бол зөрчилтөө контент гэж үзнэ. Гэхдээ зөрчилтөө контентыг гаргаснараа ямар нэгэн шүүхэн шийдвэр шиг шийдвэр гаргаж тийм эрх бүхий байгуулагч байхгүй. Гол нь контентууд дээр нь ажиллаад энэ зөрчилтөө контент гэж үзсэн бол Facebook-ч буюу олон нийтийн сүлжээ хэрэглэгч рүү явуулна. Хууль хяналтын байгууллага руу явуулна. А хууль бол тэр эрүү барьцгаа зөрчлийн хуулиар шийдвэрлэл. А нөгөө Facebook-ийн үйлчлэгийн хэрэглэгч байгууллага бусад тэр үйлчлэгийн хэрэглэгч байгууллага бол шаардлагатай бол төр төтгөл зүйлээ л арга хэмжээ авах. Facebook компаниас бид нар статистик авахд 1 жилд 1.8 тэрбум хуурамч аккаунт устгасан байна. Ийм л оюухан ажиллуулна. Арган нарийнсэн гэдэг шиг одоо дүр зүсээ хувилгаад амьд хүн шиг янз бүрийн стори хийж амьлуулдаг Facebook хөгжүүлэгч нар хүртэл бий болсон. Тэр энэ хууль бол улс төрчдийг хамгаалах хууль биш. Энэ бол Монголын ирээдүйг хамгаалах, хүний эрхийг хамгаалах хууль гэдгийг бодож байна. Тийм учраас энэ хуулийг дагуулцуулаа ямар нэгэн эрүү зөрчлийн хууль, хэвлэлийн эрхчлөлийн хууль, ямар нэгэн хууль ороог. Энэ бол зөрчилтөө контентыг арга хэмжээ авах, Монгол улс үйлчлэгээ үзүүлэгчтэй харилцах нэг суугатай болох ийм зохицуултыг хийж байгаа хууляа. Тэгэхээр илүү гадаад харилцааны чиглэлээр хууль батлуусны дараа манай дотоодын хууль тогтоомжийг мөрдөөчэй гэж олон нийтийн сүлжээ үйлчлэгээ хэрэглэж тэр хамтран ажиллах гэж байгаа. За ажлын хэсгээс тэр саяны тайлбар. За. За нэмэлт. Ажлын хэсгээс яндан бүлэглэн баатруулах гүшин асуултанд нэмж хариулъя. За энэ ажлын хэсгийн 83 дугаар микрофоныг өгье. Нэр албан тушаалаа танилцуулаад асуултанд хариулъя. За цахим хөгжил харилцаа холбооны сайтын зөвлөх Тэнгис байна. Баатруулах гүшин асуусан хоёр дахь асуултанд тодорхойлго өгье. За хуурамч хаягийн асуудал бол дэлхийд аялал асуудал болчихсон. Олон нийтийн бүх сүлжээнд хуурамч хаягийн асуудлыг бол үнэндээ дэлхийд аялал тасралтгүй байнгын тэмцэж хаасар байна. Facebook-ийн өөрийнх нь репорт олон нийтэд ил байдаг. Transparency.fb.com гэдэг. Энэ дээр бол зөвхөн 2022 оны 3 дугаар удирлын байдлаар 1.5 тэрбум хуурамч хаягийг зөвхөн Facebook өөрөө хаасан. Тэр нь бол тасралтгүй явагддаг ажиллагаа. За нөгөө талаас Facebook-ийн өөрийнх нь бас баримтлагдах зарчим бол anonymity буюу бас нэг тодорхой хэмжээгээр хүнийг нөгөө одоо тодорхойлох боломжгүй байдлаар бас тийж яхих болсон. Ингээд өөрөө бодлогоор зөвшөөрөд байгаа. А тэгвэл мэдээж хуурамч хаягаар одоо янз бүрийн зохисгүй агуулга контент гарах юм бол Facebook бусад бодлогоор болов энэ контентыг бол хаах, хязгаарлах, хэрэглэгчээс нь репорт авах, холбогдох, ногоон сувгийн үйлчлэл хэрэгж байгууллагаас хүсэлтийн авах шийдвэрлэдэг. За тэр процессыг бол энэ хуульд бол альбиасаар хуульчилж өгч байгаа. За нөгөө талаас Монгол улсын хувьд бол бид нэр хэрэглэгчийн үйлчлэгэн дээр хэрэглэгчийг утасны дугаар болон эсвэл цахим шуудангийн хаягаар нь баталгаажуулан бүртгэх гэдэг бас тийм үүргийг бас хүлээлгэж байгаа. За Баатар улс гишүүний асуултанд хүндэрхийн үндэсний комиссын дарга хонон хариулъя. Ажлын хэсгийн 82 дугаар микрофоныг өгье. За та бүхэнд өнөөдрийн мэндийг төвшүүлье. Тэгээд Баатар улс гишүүний асуултанд хариулъя. За энэ захим сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хууль маань бол хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуультай бол давхарцсан зүйл бол байхгүй байгаа. За хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хууль бол хүний эрх хамгаалах үйл ажиллагаа явуулж байгаа иргэнийг хамгаалах ийм асуудлыг зохицуулж байгаа ийм хууль байгаа. За олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах хэрэгцээ шаардлага байгаа юу гэвэл байгаа. Хүний эрхийн маш олон зөрчил олон нийтийн сүлжээнд гарч ийн олон нийтийн сүлжээг ашиглаж бол хийгдэж байгаа. За энэ дээр бол яг хараггүй зохих арга хэмжээг авах ийм хэрэгцээ шаардлага бол байгаа. За энэ хуулийн хувьд бол энэ олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн хувьд бол хүний эрхийн үндэсний комисс бол нэгд өдөр энэ хуулийн төслийг бол хүлээж авсан байгаа. За энэ маань бол
бас хангалттай хугацаа бол биш. Тийм учраас бол энийг бол бас илүү нарийн одоо шинжилж судлах ийм шаардлага байгаа. Ингэсний ард бол одоо аль биесээр одоо байр суурь сандыг өгөх нь зүйтэй. За тэгтээ одоо энэ хуулийн төсөлтөд танилцаад анхаарал татсан бол хэд хэдэн асуудал байгааг бол хэлхэн зүйтэй байха. За нэгтгүүл энэ хүний эрхийг мэдээж хэрэг хамгаалах энэ чиг үүргийг бол энэ холбогдох байгууллагууд бодит амьдрал дээр хэрэгжүүлэхээс гадна цахим орчинд нь бол бас хамаарж байгаа гэж ойлгоно. Тэгэхээр бол одоо тусдаа бас яг хууль гаргаснараа одоо энэ цахим орчиндх энэ хүний эрхийг хамгаалах чиг үүрэг нь бол баталгааж нь бэхжин гэдэг нь бол бас эргэлзээтэй асуудал. За тийм учраас энэ хуулийн одоо хэрэгцээ шаардлагыг бол бас дахиж харах хэрэгтэй. Нарийн судалгаа шинжилгээнд бол үнэлэх хэрэгтэй. За дээрэс нь энийг дагаж гарч байгаа хуулиудыг бол бас нарийн үзэх ийм шаардлага байгаа. Тэгэхгүй бол хүний одоо үзэл бодлоо илэрхийлэх эрхчлөө бол хумигдах, боогдох, за дээрэс нь хүний хувийн мэдээлэл одоо бас алдагдах ийм эрсдлийг дагуулсан энэ хуулийн нэмэлт өөрчлөлт явж байгаа гэдгийг бас хэлье. За улсын хурлын гишүүн Яндан бүлэглэлийн Баатар бүлэг гишүүн тодруулж асаая. За тэгэхээр одоо өнөөдөр ингээ хэлцэх хэсэг асуудал шийдэгдээд ажлын хэсэг гараад их хурл дээр нэлээд сайн ажиллах байх гэж би ойлгож байгаа шүү дээ. Саяны үе шиг нөө анхны хэлцүүлгээр нэг яаралтай горим өнтрээр батлаад ингээд явна гэвэл буруудна. Сая хүний эрхийн комиссийн хүртэл ярьж ин дотор нь анхаарах асуудлууд байна гэж. Тэгээд сайд өөрөө хэллээ. Захим орчинтхын зөрчилтэй асуудал, контент зөрчилтэй энэ юмнууд дээр бол нэлээд анхаарч явах тийм хөл юм байна. Тэгэхээр ерөөсөө энэ зөрчлийн чинь уг урхаг нь нөгөө л хуурамч аккаунтны асуудал багхгүй юу? Тэгэхээр одоо ерөөсөө энэ засгийн газраас нэгэн тийм хариуцсан яам байгаа юм чинь хуурамч аккаунт, хуурамч гэсэн болгонтой энэ бодитоор нь яаж тэмцэж үр дүнд хүрэх вэ гэдэг рүү л гол анхаарлаа хандуулад явах шаардлагатай байгаад байна. Герман, миний ойлгож байгаагаар Герман болон Европын зарим орнууд нэлээд сайн хөвөлтэй болсон юм гинлээ. Ер нь хуурамч аккаунтны асуудлыг нэлээд чангатгацсан. Гэх зэргээр энэ хуурамч аккаунтыг л нэг зэгцлэх ёстой. За, Баатар бүлэг гишүүний тодруулгад нэмж хариулъя. Очрол сайд хариулъя. За, Баатар бүлэг гишүүний асуултанд хариулъя. Анхааралтай ажилласаар, ажлын хэсэг ажилласаар яг 6 жилийн үр үзлээ. Тэгэхээр анхааралтай ажиглах, ажлын хэсэг ажиллах хугацаа бол одоо шаардлагагүй хаа. Одоо бол хуулиар батлуул батлах ёстой. Үгүй бол 7975 хэрэгээс яг тэр бол их хурлж яриа шийднэ. А зүгээр би саналаа хэлж байна. 7975 хэргийн бүртгэлт хийгдснээс 4552 нь шийдэгдсэн байна. Одоо тэгээ одоо яг нөхцөл байдлыг би хэлээ л дээ. Жишээ нь яг хуурамч аккаунт гэмт хэрэгтэй холбогдуулаад мэдээлэл явуулаа гэхэд жишээ нь харилцан холбооны зохицуулах хороо нэг хилцсийн дараа мэйл өчдөг. Харилцан холбооны зохицуулах хороо нэг мэйл өчдөг юм байна. Цагдаа нэг мэйл өчдөг юм байна. Ингээд хууль зүйн яам нэг мэйл өчдөг юм байна. Хүний эрхийн үндэсний комисс нэг мэйл өчдөг юм байна. Дахиад нөгөө олон улсын факт чек мэйк гэдэг байгууллагад бичдэг юм байна. Тэгэнгүүт одоо фейсбуукийн тэр албан ёсны төлөөлөгч нартай уулзсаар яг хинтээ харилцах юм бэ? Бид мэдэхгүй байна гэдгийг хэлдэг. Тэгэхээр суугаа ихэлж амарчсан ойлгомжтой болгоод манай дотоодын хуулиараа та нар баталгаажсан имэйл утасны дугаараараа хийж өгөөч гэдгийг одоо хүсэл тавих нэг асуудал байна. Дээрээс нь төлөөлөгчийн газраа байгуулаа гэдээ дотоодын хуультай болцсон гэдгийг үүний дараа хүсэл тавих нэг ажил болов байна. Ингээд төлөөлөгчийн газраараа дамжуулаад албан ёсны суугаараа дамжуулаад энэ одоо хуурамч аккаунт зөрчилтэй контентууд дээр ажиллаж ингээд илүү нэг жоох хурдан хугацаанд ажиллахгүй бол болохгүй байна гэдэг утгаараа л нэг өнгөрсөн хугацаанд 6 жил ажилласан хуулиудыг нийлүүлэл сайн ажиллаад ингээд нэг боломжоор л өргөн барьсан. Тэгээд их хурлаараа л мэдээж шийднэ л дээ. Тэгээд ер нь бол их л цаг хугацааны хувьд бас давчуу байсан шүү. Бас одоо яаралтай ажиллах хэрэгтэй байхаа л гэж бодож байна. За, Баатар бүлэг гишүүн тодруулах юм уу? За. За. Баатар бүлэг гишүүн тодруулж асууя. 1 минут. Гэвь би энэ хуулийн төслийг батлахын зүйтэй л гэж хэлцгийг дэмжиж байгаа.
их хурал дээр дөнгөж одоо орж ирж байгаа учраас их хурал дээр энэ орж ирж байгаа хуулийн төслийг тал талаас нь маш сайн ярих ёстой юм байна шүү. Сая хүний эрхийн үндэсний комиссийн хүртэл нэгдүгээр өдөр авсан дотор нь хэд хэдэн анхаарах асуудлууд байна гэд ярьж байгаа учраас энэ хуулийн төслийг их хурлаар батлан гартал их хурал дээр бол ажлын хэсэг байгуулагдах бах нэлээд тал талаас нь сайн ярих байх гэдэг агуулгаар энийг бол нэлээд сайн ярих ёстой шүү гэж ийм агуулгаар хэлсэн. Сайд болохоор 6-7 жил ажилласан, ер нь бол одоо хангалттай ажилласан. Бид нар бол ер нь тэгээд их хурал хурдан баталж үг гэдэг маягаар ингэж ярих юм бол наадах чинь бол асуудал аа. Ямар хууль орж ирчээд бид нарыг хүчнтэй шахаад байгаа юм? Юу гэсэн үг? Их хурал бүр ихийнхээ өрөөнд тэгэл батлаад явна шүү дээ. Тэрнээс бид нар 6 жил ажилласан хангалттай зүгээр их хурал дуугаа батал гэж ингэж ярьж байгаа. Ямар ёс зүй зарчим байна сайдад өөрт нь? За энэ олон нийтийн сэлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн төслийг боловсруулах, за хилэлцүүлэх, за мөн энэ хууль батлагдсан гарсны дараа хэрэгжилтэнд хяналт тавих нэг чухал байгууллага бол энэ харилцан холбооны зохицуулалт хороо байгаа. Энэ харилцан холбооны зохицуулалт хороноос сүм байгаа юм. Ажлын хэсэгт одоо нэмж дуудаж оролцуулаараа уучлаасайд. Дараагийн хилэлцүүлэг болон энэ байгаар одоор хилцэх үед харилцан холбооны зохицуулалт хорооны холбогдох албан тушаалтнуудыг байлцуулаа шүү. За цэндийн мөнгө хөрөнгө гишүүн асуултаа сая.